2.1 тэрбум төгрөгийн тоногдох өрөмжиг эрүүл мэндийн байгууллагуудад нийлүүллээ. За мөн эрүүл мэндийн байгууллагууд нэг удаагийн хамгаалалт хэрэгслийн хангамжийг гардуулах өгсөн байна. Хэрв халдвар ороод ирэх юм бол эмнэлгийн төсөн зүйлсхэний бэлэн байдал хамгийн чухал. Тийм учраас зөвхөн Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн байгууллагууд бус улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх эрүүл мэндийн байгууллагуудынхан үйл ажиллагааг нь бэхжүүлэх Онцлогоо эмчилгээнийхэн чадвархийг дээшлүүлэх тоног төхөөрөмжөөр хангах ийм шаардлага байгаа юм. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын үеийн эмнэлгийн тусламж үйлчилгээнд нэн шаардлагатай эм тариа болон тоног төхөөрөмжийн жагсаалтыг гаргацсан. За энэ хүрээнд бид засгийн газрын нөөцөөс 4.2 тэрбум төгрөг, за мөн одоо Азийн хөгжлийн банкны шамаар хэрэгжиж байгаа төслийн хүрээнд 4.2 тэрбум төгрөг шийдвэрлэсэн. Бид нар үнэхээр Азийн хөгжлийн банкныхандаа маш их талархаж байгаа. Маш шуурхай тоног төхөөрөмжүүдийг худалдан авах юм боломжийг бүрдүүлж гисэн. Тэгээд засгийн газрын нөөцөөрөө бид энэ нэн шаардлагатай байгаа эрүүл мэндийн ажилтнуудыг хамгаалах хувийн хэрэгслүүдийг 100 мянган ширхэгийн худалдаж аваад өнөөдөр ингээд эрүүл мэндийн байгууллагуудаа үндэсний хэмжээнд ингээд хуваардаад өгж байна. За түүнээс гадна дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан эмнэлгийн үдирдэмжийн дагуу ийм тарианыхаа нөөцийг бид нар бас базааж чадсан. Одоо нэгэнтээ аюул хаяанд ирчээд байгаа учраас мөн олон улсын байгууллагуудаа хандаж вирусын эсрэг эмийн сандуудаа мөн дахиад тавьчиход байгаа. Одоо нэг нүгөө хэлэхэд бол ерөөсөө ямар боломж болцсаа байна бүгдийг ашиглах гэж одоо бид ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ хүрээнд нийслэлийн 8 дүрэг за 18 аймагт бол дижитал эрдэлтийн аппарат өгчөд энэ дижитал эрдэлтийн аппарат шинэ коронавирусын халдвар хэрв гарах юм бол маш чухал ач холбогдолтой болно. Энэ бол зөврийн эрдэлтийн аппарат учраас за өөсхийн энэ харах хэрэг болно. Ингээдтэй нөгөө өвчтнийгээ тэр лабораторид зөөж явах шаардлага байхгүй. Өрөөнд нь энэ дижитал эрдэлтийн аппаратаа авчраад өөсхийнх нь онцлогоо шинжилгээгээ хийх ийм бүрэмж боломж бүрдэж байгаа юм. За түүнээс гадна одоо ариутгалын бодис гэдэг ер нь нэг шаардлагатай зүйлүүдийг өнөөдөр өгч байгаадаа маш их баяртай. Одоо шинэ коронавирусын халдварын эмчилгээнд нэг шаардлагатай байгаа тоног төхөөрөмжийн засаад гарсаа гэдгийг би сая та бүхэндээ хэлсэн. Энд бол амьсгалын аппарат одоо хүний одоо амин үзүүлэлтүүдийг хэмжих хяналтын монитор, за тариурийн болон дусны шахуургууд, пульс оксиметр, халуун хэмжигчгээд бас нэг шаардлагатай тоног төхөөрөмжөд хэрэгслүүд байгаа. За үүнийг бид нэр 28 гэхэд бол мөн эмнэлгүүдтэй одоо ингээд хүлээлгэж өгөхөөр бэлтгэл ажил хангаад ажиллаж байна. За өдрийн мэдээгээ